2018 оны 8 дугаар сарын 1-ний орой Жэжиан мужийн ЦС хотын төвд байрлах томоохон дэлгүүрийн автомат тоглоомын газарт 22 настай залуухан бүсгүй болох Чен Жафэн олонний нүдэн дээр хоолойгоо хэрчүүлж амиа алдсан харамсалтай хэрэг гарчээ. Хохирогч бүсгүй Хятадын TikTok дээр 400 мянга гаруй дагагчтай байсан бөгөөд олон нийтийн сүлжээнд танигдсан бүжигчин байсан. Хохирогч Чен Жафэн 1996 онд Хятадын Жэжиан мужийн ЦС хотод төрсөн. Түүний гэр бүл хотын зүүн хэсгийн Тэнгисийн эрэг дагуурших Шимпүү тосгонд амьдардаг хувийн үйлдвэртэй чинэлэг айл байж. Талигаач бүсгүй дээрээ нэг ахтай бөгөөд бага наснаас эхлэн эцэг эхийнхээ хайр инхрэлэл дунд өссөн. Тэрээр бүжигт дуртай, зөөлөн зангааштай, хүүхдэд хайртай хүн байсан тул мэргэжлийн ахлах сургуульд суралцахдаа цэцэрлэгийн багшийн чиглэлээр сурахаар шийджээ. Чаофэнгийн гэр бүл санхүүгийн хувьд асуудалгүй байсан тул охиныхоо авьяас чадварыг үргэлж дэмжиж бүжгийн хоббигоо хөгжүүлэхэд нь тусалж байв. Тэрээр 2015 онд сургуулаа төгсөөд ЦС хотын засгийн газрын харьяа цэцэрлэгт багшаар орсон. Ингээд 2017 оноос бүжгийн багшаар ажиллах болжээ. Чаофэнгийн эцэг эх түүнд хотын цэцэрлэгийн ойролцоо 2 өрөө байр авч өгсөн. Түүний эцэг эх охиныхоо авьяас чадварыг хөгжүүлэхэд ихээхэн анхаарч, ялангуяа бүжгийн урлагийн түлхүү дэмждэг байв. Сургуулаа төгссөний дараа Чаофэн бүжгийн институтэд хичээлсээр байсан. 2017 онд 2 жил цэцэрлэгт багшаар ажилласны дараа Чен Жафэн ажлаасаа гарч сургуулийн төвд бүжгийн багшаар бүтэн цагаар ажиллах болсон. Чаофэнгийн эцэг эх охиныхоо ирээдүйн суух нөхөрт хэд өндөр шаардлага тавьдаггүй байсан бөгөөд зан аш сайтай, охинд нь сайн ханддаг байхад л хангалттай гэж үздэг байв. Эцсийн эцэст гэр бүл нь санхүү сайтай, ямар ч дутах зүйлгүй амьдардаг байсан тул охиных нь ирээдүйн нөхөр заавал сайн эдийн засгийн байдалтай байх шаардлагагүй гэж үзэж байжээ. Охиноо гэрээсний дараа түүний аав залуу хосодод зориулан машин авч өгч үйлдвэр нээж амьдралаа баталгаатай авч явах боломжоор хангах бодолтой байсан. Чаофэн 2017 онд бүжгийн багшаар ажиллаж эхэлсэн үедээ Ву Йидонг гэх залуутай танилцж харилцаа үүсгэсэн байна. Гэвч харилцаа нь удаан хугацаанд тогтвортой байгаагүй бөгөөд Ву Йидонгийн зан авир нь хэд хяналттай, хүчирхийлэлтэй байсан тул хэд хэдэн удаа салсан боловч Ву Йидонг дахин уучлалт гуйж Чаофэнч түүнийг уучлж байв. Ву бол Чаофэнгээс 5 насаар ах. Түүний төрсөн нутаг мөн ЦС хот боловч эцэг эх нь өвөр Монголд зөөгий тэжээдэг байсан тул тэрээр багасаа эмээгийн гар дээр өсчээ. Түүний гэр бүлийн нөхцөл байдал энгийн нэгэн айл байв. Мэргэжлийн ахлах сургуульд байхдаа Ву хэсэг хугацаанд хувцас зарж байсан ч тогтмол ажилтай байж чадаагүй. Танхүү тэмч сайнгүй байсан ч гэсэн тэрээр Чаофэнгийн сэтгэлийг өөртөө татаж чаджээ. 2017 оны 8 дугаар сарын 1 өдөр Чаофэнгийн эцэг эх ЦС хотын эмнэлэгт үзүүлснийхээ дараа охиныхоо байранд очиж цэвэрлэгээ хийхээр шийдсэн байна. Гэтэл хаалгаар оронгуудаа тэд гэрт нь ундаж байсан Вутэй тааралджээ. Энэ нь өглөөний 10 цаг өнгөрч байсан бөгөөд Чаофэн ажилдаа яваад гэртээ байгаагүй байна. Ву Чаофэнгийн эцэг эхийг орж ирж байгааг харсан ч босож гэрээ цэгцлэхийн оронд өрөөний хаалгаа түгжээд буцаад унтсан байна. 11 цаг болж Чаофэнгийн ээж төвчээр алдан нөхөртөө хэлж залууг сэрээгээд ярилцахыг хүсжээ. Өрөөнөөс дуудуулан гарсан Ву эцэг эхтэй мэдж мэдэхгүй ганц ч үг хэлэлгүй зогсож байв. Ийхүү Чаофэнгийн эцэг эх Вутэй анх удаа уулзсан нь хөндийн уур амьсгал донд өнгөрчээ. 2018 оны эхээр Хятадын сар шинийн өмнөхөн Вугийн эцэг эх өвөр Монголоос ЦС-д ирж шинэ оноо өгдөх болжээ. Ву Чаофэнгийг дагуулan эцэг эхтэй танилцуулсан байна. Түүний эцэг эх Чаофэнд маш их дуртай байсан бөгөөд түүнд шинэ жилийн бэлэг болгон 10,000 юань өгжээ. Хожим Вугийн ээж өвтгөд Чаофэн эмнэлэгт байнга очиж асардаг болсон байна. Хидээгээр охины эцэг эхэд Ву анхны сэтгэл таарахын үлдээсэн ч хоёр талын гэр бүлүүд хоорондоо уулзаж танилцсан учраас харилцаа нь улам батчиж тогтвортой болно хэмээн найдацгаажээ. Гэвч Чаофэн Ву хоёрын хоорондын зөрчил баг багаар ил болж эхэлсэн. Хайрын ихэн үеийн халуун дотны уур амьсгал намжсны дараа Чаофэн Вугийн хурц ууртай түрмгийн зан аашийг мэдэрч эхэлсэн байна. 2018 оны 2 дугаар сард хосуудын хооронд маргаан гарав. Ажил руугаа явж байсан Чаофэнгийн машиныг замаас нь Ву зогсоож түүний гар утсыг нь булан авчээ. Чаофэн машинаас гарч зугтаан ойролцоо явсан хүний гар утсыг төр зээлдэн гэр бүл рүүгээ залгаж тусламж хүссэн байна. Төд удалгүй Чаофэнгийн ах ирж машин болон нөхцөл байдлыг хяналтанд авчээ. Энэ бол охины төрсөн ах Вутэй анх удаа bijлэн уулзсан тохиолдол байлаа. Чаофэн гэр бүлийнхэндээ найз залуугийнхаа ийм түрэмгий хит авирыг хизээж ярьж байгаагүй. Учир нь гэр бүлийнхэн нь санаа зовхгүй гэж имэдэг байж. Гисэн хэдий ч энэхүү замд машина булаалгасан хэрэг гэр бүлийнхэнд нь түүнийг итгэл хүлээлгүйц хүн биш болохыг ойлгуулсан юм.
Үүний дараа Чао Фэнгийн гэр бүл нэгэн төлөгчдөр очиж хосуудыг асуухад тэд хоорондоо зөрчилдөөндөө хувь тавилантай хэмээн хэлж хамт байх нь сайн үр дүнд хүрэхгүй гэж. Ингээд гэр бүлийнхэн нь охиноо Вүүтэй харилцаагаа цааш үргэлжлүүлэхийг эсэргүүцэж эхэлсэн байна. 2018 оны 4-р сарын 1 өглөө Чао Фэн ахлуугаа уйлсаар залгаж гэрийн хаалгыг Вүү эвдэгч эхлэв. Хурдан ирээч хэмээн хэлсэн байна. Ингээд түүний ахыг ирэхээс өмнө Вүү аль хэдийн зугтсан байна. Хожим Чао Фэнгийн гэр бүлийнхэн охиных нь Mercedes-Benz машины урд гүпэр болон дэлгэцэн хагарсан байсныг олж мэджээ. Хэрүүл маргаан болгоны дараа Вүү уйлж уучлалт гуйж бүр өвдөгсөгдөн Чао Фэнг амьдралынхаа цорын ганц хайр гэж хэлж чамгүйгээр би ганц өдөрч амьдрч чадахгүй хэмээн гуйдаг байв. 2018 оны 5-р сард Чао Фэн найз залууга мөрийдөө тоглоомноос үүдэн их хэмжээний өрөнд орж байсан гэдгийг санамсаргүй олж мэджээ. Үүнд дурлсан Чао Фэн түүнийг дахин орхиж харилцаагаа тасалсан байна. Гэвч энэ удаа Вүү цоож тайлагч дуудан Чао Фэнийг гэртээ байхгүй үеэр хаалгыг нь хүчээр онгойлгож олон тооны хувцас бичиг баримтыг нь авч гарчээ. Энэ хэргийг цагдаагийн хэлтсэд мэдэгдсэн юм. Цагдаагийн хэлтсээс гарсны дараа Вүү дахин хуучин аргаа хэрэглэн уучлалт гуйж гимшиж буугаа илэрхийлэн гөлөг авч өгчээ. Чао Фэн тухайн үед зөөлөн сэтгэл гарган дахин уучлсан боловч тэрээр нэг зүйлийг огтхонч төсөөлөөгүй байлаа. Бүсгүйн уучлал бүр Вүүг улам бүр даврааж хэрцгий авирлах шалтгаан болсоор байв. 2018 оны 5-р сарын 26-нд Чао Фэн Вүү хоёр Ханчжоу хот руу хамтдаа зугаалахаар явжээ. Тухайн үед Вүүд нэгэн бизнесийн санаа гарсан бөгөөд Чао Фэн ятгахж итгүүлэн видеонууд хийлгэж TikTok-т байршуулахыг шаарддаг болсон байна. Зөвхөн 1 сарын дотор Чао Фэнгийн TikTok хаяг 400 гаруй мянган дагагчтай болжээ. Энэ талаар Чао Фэн өөрийн найз охиндоо гомдлон ярьсан бөгөөд түүнийг ашиг орлого олгох хэрэгсэл мэт ашиглаж байна гэж хэлсэн байдаг. Удалгүй сарын дараа хосуудын хооронд дахин нэгэн ноцтой маргаан гарчээ. Шөнийн 2 цаг үед Чао Фэнийг унтж байх хооронд Вүү түүний Alipay данснаас 10,000 юань гаруй мөнгийг өөрийн данс руу шилжүүлсэн байна. Чао Фэн өглөөс ирээд үүнийг мэдмэгцээ уурлан түүний гэрээсээ хүн гаргав. Гэвч энэ үеэр дахин Вүү Чао Фэнгийн хаалгыг эвдэн орсон. Ийм айдастай нөхцөлд Чао Фэн дахин ахлууга залгаж тусламж хүссэн бөгөөд ахыг нь эрэхэд тэр мөн л зугтсан байлаа. Мөн үүний дараа Вүү Чао Фэнгээс хэдийн сар шинийн баяраар түүний гэр бүлээс өмнө нь бэлэг болгон авсан 10,000 юаныг буцааж өгөхийг шаарджээ. Чао Фэн хариуд нь чи тэр хэмжээний мөнгийг надаас аваад аль хэдийн өөртөө зарцуулчихсан биш үү? Яагаад надаас авах гэд байгаа юм? Бас хэрвээ буцааж төлөхдөө хүрвэл тэр мөнгийг би эцэг эхэд чинь буцааж өгөх ёстой гэж хэлсэн байна. Гэсэн хэдий ч Чао Фэн 10,000 юаныг Вүүгийн эцэг эхэд өгсөн боловч тэд хүлээж аваагүй тул Чао Фэн мөнгийг үеэлд нь өгч өөрийн нэрийн өмнөөс дамжуулан өгөхийг хүсжээ. Ийм нөхцөлд Вүүгийн гэр бүл хүүгийнхэн хидэрсэн авирыг баг багаар ойлгож эхэлсэн байна. Харин Чао Фэний эцэг эх охинд нь илүү муу зүйл тохиолдох вэ гэхээс имэж хотод байгаа орон сууцыг нь зараад Чао Фэнийг төрсэн гэрийнхээ ойролцоо буцаж амьдраасаа гэж хүссэн байна. Ингээд 2018 оны 6-р сарын сүүлчээр Чао Фэн хотын төвийн байрнаасаа төрсэн газар руугаа нүүсэн бөгөөд гэр бүл нь тэр даруй байрных нь бүх хаалга цоожиг солиод 7 хоногийн дараа өмнөх байрыг нь хамгийн доод үнээр худалдсан байна. Гэтэл Вүү Чао Фэн руу залгаж утсаа ав, үгүй бол хамтдаа өсгөж байсан гөлгийг нь зовоож өхүүлнэ гэж сүрдүүлжээ. Бүсгүй үүнд эмзэглэж аргагүй ирэхэд түүнтэй уулзсан өөрийн гөлгөө 2,800 юанаар буцаан худалдан авчээ. 2018 оны 7-р сарын 26-нд Чао Фэн цэцэрлэгт хүрээлэнд нэгэн эрэгтэй найзтайгаа ярилцаж байв. Тэгтэл гинэт Вүү гарч ирэн түүний найзтай хэрэлдэж хутаг гарган сүрдүүлжээ. Үүний улмаас Чао Фэн маш их айж цагдаад дутав. Ингээд Вүү хутгаа хаян зугтсан байна. Ингээд Чао Фэн өдөр ирэх тусам илүү их айцтай болжээ. Тэрээр эцэг их ах дүү нартаа юу болсон тухай хэлхийг хүсээгүй ч Чао Фэнгийн ээж охиныхоо хамгийн сайн найз бүсгүйтэй ярьж байгааг нь сонсчээ. Чао Фэнгийн ээж Вүүг охиныг нь байнга дагдаг, түүний хаана байгааг нь илрүүлэхийн тулд автомашин болон гар утсанд нь байршил илрүүлэгч тавьсан байж магадгүй гэж сэжиглэж эхэлжээ. Чао Фэнгийн ээж охиныхоо аюулгүй байдлыг бодолцож түүнийг машин жолоодохыг нь хориглон өдөр бүр ажилдаа явж ирэхэд нь хамтдаа явдаг байв. Гэвч эцэг эх нь 24 цагийн турш Чао Фэнг хамгаалаад байх боломжгүй байсан. Тиймээс 2018 оны 8-р сарын 1-ний өдөр эмгэнэлт явдал болох нь тэр. Тухайн өдрийн өглөө эрт Вүү Чао Фэнд уулзахыг хүссэн мессеж илгээсэн боловч Чао Фэн хариу өгөөгүй байна. 2-3 цаг үед Вүү бүрэн хяналтаа алдсан мэт олон занал хийлэл хараал цохол бүхий мессеж илгээж чи намайг бүр мөсөн уурлуулчихлаа.
хоёулаа хамт үхцгээе гэж сүрдүүлсэн байна. 8 дугаар сарын 1-ний өдрийн 17 цаг 30 минутын орчимд Чао Фэн ээждээ мессеж илгээж орой найзтайгаа кино үзэхээр тохирсон. Үзсний дараа гэртээ харин намайг битгий аваарай гэж. Чао Фэнгийн ээж охиндоо аюулгүй байдлаа бодорой гэж зөвлөсөн ч энэ нь охиндоо илгээсэн сүүлчийн мессеж байсныг хизээж төсөөлөөгүй. 8 дугаар сарын 1-ний оройн 20 цагийн орчимд Ву Чао Фэнгийн ажилдаг бүжгийн төвийн ойролцоо нууцаар отож түүний ажилд харахыг хүлээж байлаа. Ингээд Чао Фэн ажлаасаа гарч өөр хүний машинд суухыг харсан байна. Харин Ву өөрийнхөө машинд суун тэднийг дагсан байна. Тэд Цэси хотын нэгэн худалдааны төвийн ойролцоо ойртож ирэхэд Чао Фэн Ву түүнийг дагаж байгааг анзаарч яаралтай машинаасаа бууж худалдааны төв рүү гүйжээ. Чао Фэн энд олон хүн байна гэж бодож түүнийг зүүбэс үлдэл хийхгүй гэж төсөөлжээ. Ву ч араас нь машинаасаа буун нүрээ маскаар халахж хутга барин Чао Фэнтэй хөөцөлдөв. Бүсгүйг харьцангуй хүн багтай нам гүм хүүхдийн автомат тоглоомтой дэлгүүрийн үдэнд гүйцсэн байна. Маргааны үеэр Ву гартаа хутга барин Чао Фэнийг гидс болон хүзүүлүүн худгалав. Эцэст нь Чао Фэн их хэмжээний цус алдснаас болж нас барсан. Ву нийт 16 удаа Чао Фэн хутгалсан бөгөөд хутга нь хүзүү болон гидсэн дээр нь олон гурвалжин хэлбэрийн шарх үлдээж. Хүүхэлдэйн дэлгүүрийн эзэн тухайн үед хосуудыг хилдэж үг харсан тул зогсоох гэж оролдсон ч Ву мөн хутгаараа эзнийг нь гэмтээсэн байна. Худалдааны төвийн ойролцоо барилах хяналтын камерын бичлэгээр тухайн хэрэг гарсан өдөр буюу оройн 20 цаг 55 минутанд Чао Фэн амьд байсан бөгөөд 20 цаг 58 минутанд Ву зүгтэж байгаа нь бичигдсэн байна. Бүх хэрэг үйл явдал 3 минут хүрэхгүй хугацаанд болсон бөгөөд энэ богинохон хугацаа залуу бүсгүйн амьдралыг бүр мөсөн үгүй хийсэн. Тухайн шөндөө буюу 30 минутын дараа 21 цаг 30 минутын орчимд Ву Идон хэрэгээ хүлээж бууж өгсөн байна. 2019 оны 4-р сарын 3-нд буюу Чао Фэнийг амнасаа алдснаас хойш 8 сарын дараа уг хэргийн анхны шүүх хурал болов. Ву хэргийн байдал тайлбар өгөхдөө тэр шин зүгээр л хутгаар сүрдүүлж Чао Фэнтэй эвлэрхийг хүссэн. Гэтэл Чао Фэн цагдаа нарыг дуудах гэж оролдож миний уурыг хит барсан. Тухайн үед миний сэтгэл санаа хяналтаас гарсан гэж тайлбарлажээ. Анхан шатны шүүх Ву Идонгийг бусдын амнасыг санаатаагаар хөнөөсөн гэмтэрийг үйлдсэн гэж үзэн ялгнасан. Гэмт итгээд охиноос салсныхаа дараа түүнийг тасралтгүй мөшгөж олон нийтийн газар олон хүн цугласан хөл хөдөлгөөн ихтэй газар хүний амин чухал хэсэгт хутгалж гэмтээсэн нь хэрцгий бөгөөд жигшүүрт үүдэл болсон тул цаазаар авах ялаар шийтгэхээр болсон. Ву Идонг ялыг эсэргүүцэн давж заалсан ч 2019 оны 11-р сард давж заалдах шатны шүүх цаазаар авах ялуунаас анхан шатны шүүхийн шийдвэрийг хэвээр үлдээжээ. Ингээд 2020 оны 8-р сарын 31-нд Ву Идонг цааслагдсан. Эдгээр алуурчдын нэгэн нийтлэг шин чанар нь с ижиг харлагтай параноид зан төлөвтэй байдаг. Тэд чамд хайртай үедээ тэнгэрийн бүх оддыг өгөхийг хүсэх боловч таалагдахгүй бол гэрэлтэй газарч чамайг зодож доромжилж хамгийн муу тохиолдолд чамайг өхүүлэхэд хүртэл бэлэн байдаг. Параноид зан төлөвтэй хүмүүст өрөвч сэтгэл дутмаг байдаг бөгөөд заримдаа тэдний хэрцгий авир нь зөвхөн уур бухимдлаа гаргах төдий бус өөрсдийн үйлдэлийн буруу хүлээдэггүй хүчирхийллийн явцад юу ч болоогүй мэтэр сэтгэдэг нь хамгийн аимшигтай тал. Мөн ийм хүмүүс ихэнхдээ хардагч сэтгэл санааны хувьд тогтворгүй хэтрүүлсэн үйлдэл гаргадаг. Хэрвээ ийм хүнтэй таарч байгаа бол хэр их хайртай байсан ч аль болох хурдан холдож хол байхыг хичээгээрэй. Хугацаа сунгах тусам асуудал улам төвөгтэй болох болно.